Нийслэлхтийн нийтийн тээврт 1200 гаруй автобус явж байгаагийн 200 гаруй нь энэ онд ашиглалтнаас гарна. Гадны орон том аврын автобус нь 5-аас 6 жил явж үж ашиглалтнаас гардаг хэдий ч манад 12 жил явсны дараа энхүү ашиглалтнаас гарч байгаа юм а. Тиймээс эдгээр автобусыг нөхөн хангахын тулд Солонгос улсаас одоогийн байдлаар 51 автобусыг оруулж ирээд байна. Нийтийн тээврийн үйлчлэгээний стандартт бол 12 жилийн насжилтаас дээш автобусыг үйлчлэгээнд явуулахгүйгээр заасан байдаг. Үүний дагуу энэ онд 203 автобус нийтийн тээврийн үйлчлэгээнээс хасагдах юм аа. Одоогийн байдлаар бол 51 автобус нөхөн хангалтаар орж ирээд байна. Мөн нэг шинэ автобус хятадар тусаас орж ирээд үйлчлэгээнд явж байгаа. Нөхөн хангалт маань хэвчлэн Солонгос улсаас тэнд ашиглаж байсан автобусууд орж ирж байгаа л да. Солонгос улсаас орж ирж байгаа эдгээр том аврын автобуснууд нь тухайн орондоо 5-аас 6 жил явж ашиглалтнаас гарсан автобуснууд юм аа. Тиймээс манад орж ирснийхаа дараа 2-аас 3 жил яваад л байнгын эвдрэл гэмтэл гардаг гэж нийтийн тээврийн том аврын автобусны жолооч нар хэлж байлаа. Зүгээр одоо өдөрч одоо нөгөө Солонгос руу нөгөө айхтанд ороод ашиглах автобус л орж ирж байгаа шүү дээ. Тэгээ манай Монгол орж энэ замын нөхцөл байдал юм уу нас шалтгаалаад эвдрэл юм их гардаг л даа бас. Эхлээд орж ирээд бол эхний 2 жил үлдээ бол ер нь гайвуу шүү. Манай энэ замын нөхцөл байдал хүнд учраас энд зогцохгүй нөгөөдөл чинь. Тэр урд чи ямар гоё зам зар явдаг вэ? Энд ямархон нөхцөлөөр явж байна. Иймэрхүү байдлаас болоод эвдрэл юм их гардаг л даа. Бид нү мэдээж Солонгос явж байгаа л автобусууд аа шүү дээ. Тэ? Тэгэл орж ирэл одоо тэгээд манай Монгол улс нийцгүй шүү. Тэгээд юм аамар үнэтэй ерөөс. Борсон зорсон хүн ихтэл нэг борсон хүн барах 2-3 сая ингэсэн. Тэ? Тэгээд манай нөгөө түншин муу болохоор ерөөс юм нэвдрээд явдаг учраас. Бид нар шиг ингээл эвдрээл ингээл янлаа засаал ингээл явуулаад ингээл тэгэл байж шүү. Инхүү хот хүрээ барилга байгууламж тэлхийн хэрээр нийтийн тээврийн хэрэгцээ улам ихсэж байхад манайх ашиглалтнаас гарч байгаа хуучин автобусаж нөхөн хангаж чадахгүй гадны орны хуучин автобус хэрэгсээр байгаа юм аа.